За өдрийн мэнд яа нэг усаар ингээд барцаа гараад ирчээ. За өдрийн мэнд төргий. За тэрээс гараад яриад эхлэх гэсэн чинь манай гэрийн хажууд шинээр барилга баригдаж байгаа болохоор аюу их дууч мэтэд ээж хоёр явж байгаа ярьж байна. За би амрын талбай руу явж байна. Тэн дээр одоо Эрдэнэтийн манай Эрдэнэтийн одоо нөгөө ногоочдын гоё төслөн болж байгаа. Тийш явчиж төшлийг хийх явж байна. Ямар нартай юм бэ? Өнөөдөр шин дулаахан байна. Ард тэгвэл харагдаж байна. За тэгвэл бол Эрдэнэтийн бас нэлээд том эрхлгүүрийн нэгэ. За энд нөгөө ногооны үзэсгэлэн болж байгаа болохоор эндээс ногоо цагаа авсан хүмүүс ийшээ явцгааж байна. Тэс тийш очиж ер нь тэнд гоё юм бодоод байх шиг биш үү? Битүү асар байна шүү дээ. За чи. За зураа эхлээд тэнд нэг хүмүүс хамгийн том лойл энэ төр шалгаруулад байгаа мó. Нэг үйл ажиллагаа болоод энэ тийшээ эхлээд очиотой да. Доод 2 дугаар байранд 844 г дойлоор тэ наран болдор. Том хамгийн том лойл шалгаруулж байгаа юм биш. Наран бодроо энэ хамт ажиллаж исэн таньдаг охин биш дээ. Мондог биш дээ. 3 дугаар байр инх цуг. 3 дугаар байр инх цуг. Тийш. Хөвсгөлийн зулаа, инх зулаа. Цагандаа ирж авна уу? За ингэж л агуулгын фестивал 8 аймагаас 60 орчим төрхийн тариалж ирж оролцож байгаа гэж хэлсэн. Тэгээд энэ удаа хамгийн холоос оролцож байгаа нэг оролцогчийгоо бас шалгаруулъя гэж бодсон юм аа. Тэгээд Дорнод аймагаас ирж оролцож байгаа амар жаргал таныг үрж байна. За тэгээд сэтгэлийнхээ үгийг хэлнэ. Энэ уран зугласан энэ их сайхан өхийн тариаланчдынхаа хөдөлмөрийг үнж эрүүл эко хүнсээр ингэж эрүүл ахуйдаа ингэж хандаж худалдан авалт хийж худалдан авч та бүхэндээ баярлалаа. За ингээд жил болгон уламжлал болгон зохион байгуулж байгаа нөхрийн гайхамшигт байл энэ фестивал Дорнод аймагаас энэ удаа оролцохоор ингээд зорин нэлээ. Маш сайхан ард түмэнтэй уулзлаа. Маш сайхан олон хөдөлмөрч хүмүүстэй уулзлаа, ярилцлаа, танилцлаа, туршлага солилцлоо. Та бүхэндээ туйлын баяртай байна. За Булган, Сэлэнг гэдэг ер нь бусад аймагудаас бас гайхамшигтлол гэдэг энэ хүү бас фестивал аймагудаас хүрэлцэн ирсэн байна. Захаас наваа жоох явъя да. Харъя гой зөвхөн лойл гэхгүй бас бусад ургамал тарьсан одоо ногоонуудаа авцарсан байна. Даршилсан ногоо харагдаж байна. Явж үзье. Томдор хүрчдэг гэсэн. Энэ стендд том дойлнууд байна шүү дээ. Вау. Яцаг намсад хамаатан юу гэж байдгүй юм бэ? Юм барыг хамаатан гэсэн үг шүү дээ. Томдор үг мөрөндөө. Хөвсгөлийн мөрөнгөөс ирсэн юм биш шүү. Энэ лоо. За тийч. Энэ 11. Уус араач юм. Энэ тийч. Бүр мэнч дарам юм. За дуусчих татаа бичиж. Энэ наачмас хөрө бомдоро бичиж. Соус маягаар. Түүхэн айгуу том лойл шүү дээ. Шарлол. Биш энэ чинь хулуу шүү дээ. Шар хулуу шүү дээ. Бүрэн хишээ. Таны тарьсан улуу юу гэжээ? Энэ. Энэ тийм үү за. Хулууг харсан хүмүүс ч дуу алдаж ш.
Энэ мөнгө амтлааных нь тэгтүүний дээж нь үнэр янз гоё шүү дээ. Сайн байна уу? Хаанаас оролцож байгаа та? Өсгөлээс. Энэ хулууг та хэдэн сараас хэлж тариад ийм том болчихоо? Өвлийн өдөмжөнд 5 сараас гэж нэрэд одоо яг. Хоо янз гоё харагдчих шиг хүн болгонд хараад дуу алдаад байна. За амжилт хүсье. Танай аймаас ирсэн хүмүүс бас энэ чагнал аваад шиг байна тий. Манай шагнал авцгаа. За баярлалаа гэж. Хэрэгтэй их биш үү? Тэгээ нарнаас маш их энергийг авдаг. Тусалд үйлчүүлж шүү дээ амьдэр чинь тийм ээ. Нарнаас маш их энерги. Аа. Энэ нийлээ сууг юм байна. Сул мөртөөс Тийм ээ тий. махта юм амар гашиг шүү. Энэс 3 илэг гэж. Энэ өчгөлгээс Энэ бол 10 онцноо. Энэ хотоос. Тий 10. энэ чихэрлэг юм байна. Энэс Өсгөл аймаас ирсэн. өөр энэ хоёрыг Нөгөө давгүй яриа. Энэ помидорны сортууд ч янз бүр юм шүү дээ. Энэ харангийн помидор. Энэ бол харангийн ийм бүрэн болчт юм байна. Энэ булганаас ирсэн хүмүүс энд ингээд завгүй нөө хүмүүсээс нь яриамаар авч юм асуу ихээр зөндөө олон хүн Болтооны юу юм? Шилмэс болдог болдоо. Болдоо. Тийм жижиг юм дээ. Энэ хар бандэр ямар юм бэ? 10,000 багцгаа. хүмүүс юм асуугаад Амтан болсон гэдэг гоё арай гоё чиглэлгүй авчихсан. Болсон энэ арай бүцэг унаахчаа. Энэ наач үрдэн бандаар 10,000. гоё юм аа. Харин Улаанбаатар хотын өрхийн тариаланчид бабу гэдэг энэ цэвэр зөвгөн бал тийм үү? Цэвэрлэлийн баг гэдэг. Ямар гоё юм бэ? Нэг мандас мөнгө тасна. Зөв. Энд ингээд үзэсгэлэн улаанд ирсэн байна. Савлаа маланс гоё юм уу? Хөө юу гэж алим гаргаж ирсэн. Яг зуны харъя. Яг цэвэр зүг юм гараа. Цэвэр зүгэн ганцхан гоё харагдчих юу. За дундуур нөрөө. Ямар юугаар Энийг авахгүй наа. Соёс. Энэ сая наг явчихад байна. Соёо соосон дарсан уу? Саримснууд. Тий. Энэ болохоор энэ нөгөө помидорны дарлаг саримс хатуу ногоотой. Дорнод аймгаас ирсэн өрхийн тариаланчдын бүтээгдэхүүн байна. Соёо соосон дарсан саримс байна. Онцлог байна. За энэ Сэлэнг аймгаас ирсэн өрхийн тариаланчд. Помидор шийгаа байна. Фон зав. За манай Орхон аймгийн өрхийн тариаланчд. Энэ хажууд шорлыг ядгүй утаа. Сайн байна уу? Ямар бүтээгдэхүүнээр оролцож байгаа Дарааны нэг зүйл гомдоо тэгээ дарсын үгэрчээ хайлаа бидний барай. Хөх ямар гоё. Энэ идэ. За одоо юм асуух. За баярлалаа амжилт өгч. Ингээд юм асуугаад яриа авахлаар хажуунаас нөгөө юм сонирхсан хүмүүс орж ирж юм асуугаар бас зэрэгцээ дээрээд иж болохгүй. Anyway гэж асуугаа. Нэг сургалтын төв муу вэ? Сурчлаа юм уу? Ямар нэртэй гомдоо Үзбек плов. пулаа гэдэг нь үзрэх пулаа. Уустай гэнэ маргаш ирмэсэй гэж. Энийг стабиш тусдагар зүгтээ үзсэн шүү дээ.
Эцний ард айгүй том тогоо харагдчихэ. За энэ тогоо дотор нөгөө Узбек уламжлалт хоол флоу гэдэг нөгөө чанаа. Манай ногооч цуглаараа, оролцогч ногооч цуглаараа, бүгдээрээ цуглаараа нэг зураг агуулж өгөөнөр. За тэгээд энэ ард байгаа том яг юм байгаад ирээ. За тэгээд энэ ард байгаа том тогоонд нөгөө Узбекистаны флоу гэдэг хоол одоо чанаа. Тэгээд энд ирсэн хүмүүс амсууж исэн тэгээд бас зарж исэн. Сая тэрүүгээр би явж байгаад ирсэн чинь харамсалтай дууссан байна л да очиж сонирхъя. За энэ дууссан маргааш ирээрээ л гэдэг. Энэ дэд янзын том тогоо байна. Энэ одоо хэдэн литрэн сайн байна уу хчээ? Сайн байна уу хчээ? Юм л авах гэсэн. Энд хоолны амт янз бүр гэдэг хүмүүс. Тийм үү? Энэ ах энэ хэдийн тоонд ингэж санаад байгаа. За. Энэ тэгээд хаанаас ирсэн хүмүүс энэ? Узбек хүмүүс одоо өмнөснийхээ хоолыг сурталчилж хүрэлцэн ирсэн. Сурдаг байна уу? Энэ хараа ингэ эн чинь 100-ийн тогоо юм байна. Тэгээ энэ 100-ийн тогоонд өнөөдөр 2 удаа чанаад ингэ дуусчихна гинэ. Дууссан байгаа. Тэгээд маргааш бас өглөө үзэсгэлэн дээр чанж эхлэн гэж байна. Тэгээ үндснийхээ хоолыг одоо сурталчлах зорилгоор хүрэлцэн ирсэн. Тэгээд хүмүүст бас амсуулаа. Тэгээд ерөнхийдөө бас худалдаж борлуулж байгаа юм байна. За хоолны амтууд янз байсан гинэ. Яг амталж амтсангүй тэрүүгээр явж байгаад хоцорчлоо. За энэ бас үрсэлхийн таслааны цэцгийн үрсэлхийн зарж байгаа. Байна. За энэ зурсаар цагаан цэцэг. Энэ бас юу амч тий. Төрөл бүрийн цэцэгний үрсэлгээгээр оролцож байгаа юм байна. Энэ нэг алаг баамгаж гэх шүү. Баамгаж гэдэг бэд гэдэг тийм. Энэ бас ховор харагдаж үзэгдэж байгаагүй юм уу? Энэ борчхон мөнгөний мод. Энэ хооя. Энэ алаг хооя. Хооягийн цэцэг нь их гоё шүү. Энэ нөгөө цагаан мөнгөний мод. Цагаан тань. Энэ борчхон мөнгөний мод. Энэ хэм. Энэ одоо юуны төрөл? Манайс юу лээ? Навч юу нагараа. Энэ ямар хөөрхөн гоё ягаан цэцэг. Нэмэрхэн 15 гэж байна. Яриад аа ийм бич байна. Зарим мэрмэг барьжсэн. Зарим мэрмэг шийдээ. Тэгээд нэг юм бүр тоглоо барьжсэн. Төрөл бүрийн цэцэг байна дөө. Маргааш энэ чинь үргэлжлэн штэ тий. Маргааш бас цэцэг тарих сонирхолтой хүмүүс эндээс ирээд цэцгийн өсвөлхөөнүүд авч болох юм байна. Өстой гоё. За энэ үргэлжлээд бас цэцгийн өсвөлхөөнүүд төрөл бүрээрээ байна да. Өндөр хүмүүс яа. За ингээд ер нь бол амрын талбайгийн хойд хэсгийг нэлэнхүйд ингээд айгүй олон асрууд байгаа. За тийм хүн бол ихтэй байна уу. Тэгээ зарим асар дээр нь очоо юм сонирхгүй зүгээр хүмүүс овоорсон. Тийм ийм амтлахаа хийгээд ингээд зарим хүмүүсээс нь юм асуух ч зардал өгөхгүй шүү бас. За нөгөө хоол хийж байгаа дуусгаад хүмүүс бас хоол бай нөгөө сонирхол асуугаад за энэ жилийн нөгөө гайхамшигт помидор гэдэг гайхамшигт улаан зойл гэдэг энэ фестивалд истогоо явж байна. Энэ хавар бас л зарим үйл ажиллагаанууд яваад өнгөрцөн байна уу. Маргааш бас бүтэн өргөжлөн гэсэндээ тэгэхээр бас маргааш ирж амжаагүй хүмүүс ирж сонирхож байна. 2 өдрийн турш өргөжлөн гэсэн байгаа. Хүн бол энэ өндөр бол их байна уу. Одоо ингээд гайхамшигтлол гээл энэ үйл ажиллагаа фестивалыг зохион байгуулж байгаа. Гол зохион байгуулагч маань энд бас оролцож ирж байгаа хүмүүстэйгээ зураг хураг татуулах, дурсамжийн зураг татуулахад нэлээд завгүй байна уу. Хүн болгон зураг авахыг энэ дэгийг. За энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа энэ ах маань болохоор зэрэг өрхийн тариалан чихэн маш том группийн админ байгаа. Тэгээд тэн дээрээ одоо маш гоё одоо ногоо тарихад
хэрэгтэй зөвлөмжүүдийг өгдгөөс гадна бас найдвартай сайн өрүүдийг бас зарах зэрэг ер нь л одоо тариаланчдыг дэмжсэн тариаланчдаа мэдээлэл хүргэсэн ийм том группийг бас админ хийж явдаг ийм мундаг залуу гэдэг юм аа. За тэгээд бас ийм гоё үйл ажиллагаа зохион байгуулж байгаад бас баярлж талархснаа илэрхийлье. Энэ тэндээс Орхон аймагт маань маш олон хүмүүс хүрэлцэн ирсэн. Бүр гадаадаас хүртэл хүмүүс хүрэлцэн ирж ингэж оролцож байгаа нь бас их талархуу штэ, баярлалаа штэ, бахархуу штэ байна. Тэгээд дараа жил бас энэ үйл ажиллагаа маань улам өргөжөд улам гоё болох байхаа гэж бодож байна. Бүгдд нь амжилт хүсье. За тэгээд гайхамшигт төдийл үйл ажиллагаа фестивал нь маргааш бас үргэлжлэх учраас ирж амжаагүй эрдэнэтэд байгаа гоё амттай помидор авч идээ. Энэ фестивалыг сонирхъя гэсэн хүмүүс маргааш хүрэлцэн ирж болно шүү.